Avicii. Mitko. Тэгвэл сайн уу? Уцаа. Юу цаан? Сайн ямар эвгүй хэлчихэ. Сайн уу? Зүгээр ээ гэж. За. Тэгвэл дахин уулзч байгаа та баяртай байна. Энэ одоо бит хоёр болохороо Mongolian Reaction сувгийн шинэ хоёр. Э тэнийг юм. Тэмүүч юм байна. За за ийч гисэн. Тэкён өнөөдөр. Нига дита хэдэ. Нуур сарангаго исо. Бамби. Эксан тэкён аа. Я манаа ч бас кейч юм юм бас. Оста тэгэл бас ойран штэ. Йоо. Үсэ эксэн гэхдээ оста тэг ямар дуу тэгээ чаниал байна. Гэтэ эксо гэхэрэл мар тэг. Ашлын гэдэг нь хөдөлгсөн шүү дээ. Тийм. За тэгээд манай он чинь 5 сард 5 сарын 6 гэсэн хэрэг тий. Цэрэг явна гинэ. Тэгээд угаасаа л ирэх юм болж төрснийх. Цэрэг явна баас хэрэгж байгаа. Тэгээд сүүлчийнх нь хайртай болно тий. Тэгээд манай фэн мен, X-ийн фэн мен. Икян дээр хийгэрэгээд. Үнэхээр битсэн байлээ. Тэгээд уус. Ашшил бас үнэхээр гомдох байх гэж хийж байгаа. Тэгээ бас цэрэгт явахын өмнө хийж юм гэдэг чинь бас тий. Олон юм яриад явах. За сими битүүрийн яриа чухал биш. Гол нь үздэхий. Бэлтгэлгүй ирсэн байлээ. Аа, зөвөн төрөх яслаа. Эхлээ яварсан байд төрөхөөр эхэлж байна. Оо. Яг нэг мафи ч юм уу тий. Нэг тийм алуурчин, хөлсний алуурчин. Яа. Тийм ч юм уу? Сүлд буугарай. Та бууна. За за энэ хамгийн сүлд гарна заа. Сүлд тоо. Бамби. Йоо, бүр сайн бүр энэ бичлэгний хэсэг бас үнэн сүр кино шиг юм байна шүү дээ. Харин тийм. Юу ч болчих та сэтгэл зүрэх тодлоо гайч. Ямар залуухан залуу. Майкл Джексон. Ойрал гинш. Босс нэг ихсагийн жирен жоохон тийм хот хэрэгтэй тийм бүгд нэг зэрэг. Йо кайма юм бүгд ч аюу юм би. Зэр нүцгэлж нүцгэлээл алдах тийм үү. Аа ёо энэ үү. Аа энэ хаалгын хилтэй бүр баяа энэ талаас нь тийм хаалганы нуглаас аа нуглаас үүдэл үү мэддэг юм шиг чи нэр нуглаас байдаг. Яа зөв малгайга ямар зүртэй аварсан нь энэ дараа би малгайга ингэж үздэн бамби нэг хурдж байгаа шиг басаа бамби. За чи төр үлээж яач вэ? Бамби дахилтан дээр бамби бамби гэдэг тоосон. Яг айлх гэж хаалгаахгүй юм даа. Ийцсэн яг тэрийг сонссон чинь. Надаа яг нөө манай хүүхдтэй кино байд нь шүү дээ. Бамби нэг бэмби билүү. Бэмби шүү дээ. Тэр бүр яг нүдэнд харагдаад ини төрээд сонссон. Тэ бамби гэдэг нь ер нь зөв хөрлөн бас таа. Харин бүр тэгсэн мөрлөө. Ойлгонд оруулаад хэлсэн тий. За зүгтээ. Тэгээ. Тэгээ тэрийг бодохоор инээ төрчихсэй. Ин төрхийг харахаар бүр нэг үнэн хатгаа юм аа тий. Эксагийн хатуулсан юм. Яац юм. Аа. Оо, хоёлаач баг шин юм сураад байгаа шиг инээсэн. Арахад манай сэрэгт явах чаа гэсэн шиг. Гал байх юм биш. Цоглог юм шиг. Аа, ёо. Ёо, арын тэр бэк. Иргэд л шиг гэж тавсан. Ёо, энэ өндөр холын гарч яг энэ нуглаас харин тийм бүр Алын нуглаас гэсэн хизээч харахгүй юм байна. Манай ярас бас гарахгүй шүү дээ. Манай ч өөр төрлийн хэсэг. Тэгээд
тэгэхээр ч уус ингээд гоё хүмүүсийг магтаал байж байгаа хэрэгтэй хүмүүс. Reaction эгэл. Оо. Йоо. Come on. Энэ киноны хэсэг шаргадахгүй нэг. Эний чинь төсөөдсөн чи яг цэгт явах чага залуу байна. Эн чи шүү дээ залуу минь. Чи зэрэг чаднаа. Энэ яг яг их хөрөнд хайртай үнийг хаалаа гарч байна. Тэ? Оо харж байна. Чи нөгөө Монгол кино нөгөө бодлын улгаш тер тий. Нүрсэн дунд ороод ингэдэг чиг яг тэр гал тэгнээс гарсантай. Яа. Бороо орж байгаа нүрдэл өнө хаат шít. Юу ярих юм бэ? Яа. Джим Бамбич. Хао. Тоос ч баг. Тоос ангаха. Болохгүй. Пик. Пикян. Оо. Эсэ. Come on man. Энэ чи шүү дээ залуу минь нэг ч. Миний ч л хүсээдсэн яа. Тэг бичлэгнийх нь ерөнхий төр төрхөн нэг нөр. Дандаа шин орой харанхууд тэгэл хар цагаантай ер нь классик талтай юм уу тийм эсвэл. Яг л нэг киноны дүр зураг. Харин бараг л кино хийсэн чинь. Бараг кино тийм. Хүн андуурхаар юм байна дөө. Сүрсүр. Би ихтэй дөнгөсөө яг ер нь яг Бамби гэж яг хэнүүд юу хэлээд байгаа нэгээсээ ойлгосонгүй. Ярьжсэн чинь. Юм өхөрд үү тэ наа Бамби яа. Энэ нэг хайртай өвнө ч юм уу? Хамгийн хайртай өвнө л яг ер нь Бамби гэж хэлээд байгаа шүү дээ. You are precious my Bambi. Чи бол миний эрхэм нандин тий. Хайртай өвнө юм. Ийм байгаад л. Ань юу гэж маа. Фэнүүд нь л байна шүү дээ. Аа. Цэрэгт явасан юм. Та бүхэн бол миний хувьд хамгийн эрхэм нандин шүү гэж хэлээл. Явж байгаа юм да. Хоёр жилийн дараа уулзъя. Тэгэл хэлчих болно шүү дээ. За за. Энэ үсэнд баярлаа. Тэгээд битэрийн дараа гэж хэлж байх үү? Юу явах вэ? Розе. А тий. Розе нэр одоо яа битэр нэр нэг сараас авч нөгөө нэг онд өгний тэр үед эхлээ гон гарна гэж бодчихсон тий. Тэгсэн чинь яа. Хийчихсэн чинь манай хоёр үрссэн лээ. Харин тий. Гэтэ битэр маргааш гонны гарсан бичлэгэн дээр хийнэ. Бичлэгэн дээр нь яа гонны бол үнэн сүр штий. Тэрэн дээр бас өгтэй энэ бичлэг чинь тэр үед тэр тий. Гарсан өдөр нь бол за мэдхгүй мэдхгүй. Ямар ч ам уу чадахгүй нь ямар ч хийн. Ийцэн хийн. Өдөр сарын бол за тэгээ цааш та тэгээ гаюу ер нь тэгээ их зөндөө байгаа тэр үртэл тэгээ үргэлж хамт байгаарай дараа дараагийнхаа бичлэгээр уулзъя тий бай оо биш ингэж дараа шиш ингэж дараачлахгүй шүү дээ ингэж дараа subscribe дарах хамаар та нэрэ за баяр та